Улсын хурлын өргөдлийн байнгын хорооноос өнөөдөр хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж, ажлын байрыг нэмэгдүүлэх асуудлаар нээлттэй хэлэлцүүлэг зохион байгууллаа. Хэлэлцүүлэг нээж өргөдлийн байнгын хорооны дараа саран гэрэл хэлсэн үгэндээ хөдөлмөр эрхлэлт ажлын байрыг нэмэгдүүлэх асуудлаар манай байнгын хороо 3 дахь удаага хэлэлцүүлэг зохион байгуулж байна. Ажлын байр нийгэмд хамгийн том тулгымцсан асуудал болсон. Тиймээс өмнө нь 2 удаа хэлэлцүүлэг хийж, хэлэлцүүлгээс 10-аад зөвлөмж гаргаснаас 5 асуудал улсын хурлаар баталсан эдийн засгийг сэргээх төлөвлөгөөнд тусгагдсан гэлээ. Дараа нь хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой Баяр хөдөлмөр эрхлэлттэй холбоотой яанаас хийж буй ажлын талаар хийсэн мэдээлэлдээ цалингийн шинжилгээ хийх, хөдөлмөрийн харилцааг эргэцүүлэн орчинд маш тодорхой зохицуулах гэсэн 2 асуудлыг уялдаа холбоотойгоор шийдэхээр ажиллаж байгаа хэллээ. Үргэлжлүүлэн хилэлцүүлэгт оролцогчид асуулт асууж саналаа хэлсэн юм. Монголын үйлдвэршний хэвлийн холбооны дэд эрхлэгч Эрдэнэт ажлын байр нэмэгдүүлэх ажлыг ганцхан хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд тохиолгүй бүх яамд дэвгдээ салбар зөвлөл ажиллуулж ажлын байр шинээр бий болгоход анхаарч ажиллах, гадаад улсуудад 3 жилээс дээш хугацаагаар ажиллах залуусыг гэр бүлтэй нь явуулах зэрэг асуудлыг зөвлөмжөд тусгах санал хэллээ. Өнөөдөр ажлын байрыг шинээр бий болгох, иргэдээ байнгын ажилтаа орлоготой болгох асуудал нэг намрын асуудал болчиход байгаа. Энэ 2016 оны сая 12 сарын 30-ны байдлаар статистик мэдээг үзэхэд ажилгүйдлийн түвшин 10.6% гарсан. Энэ бол бараг сүүлийн 10-15 жилийн хамгийн дээд үзүүлэлт болоод байгаа. Тэгээ энэ 10.6 дотроо бараг 60% нь манай яг хөдөлмөрийг эд эрхлэх насан дээрээ яваа залуучууд, за бас эмэгтэйчүүд эзэлж байна. А бас тодорхой хүчлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой асуудлууд ч байна. Гурав дахь хилцүүлгийн үр дүнд сая бас зарим зүйл маш тодорхой болж штэ. Эхний 2 хилцүүлгээр бид нар засгийн газарт зөвлөмж гаргасан, энэ дагуу тодорхой ажлууд хийгдсэн. За өнөөдрийн байдлаар гэхэд энэ 2017 онд 40 мянган хүнийг ажлын байраар хангана гэсэн амлалтыг бол ингээд салбарын яамнаас авсан гэдгээ саяйлсан. Тэгвэл өнөөдрийн байдлаар оролцогчдын саналыг тусгах зөвлөмж гаргаж, зөвлөмжийг засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдад хөрвүүлэх юм байна.